Улсын хурлын дараа эрх мөхшүүдээ Монгол Улсын засгийн газраас 2020 оны 11-р сарын 20-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн нэмэгдсэн өртгийн албан тушаалаас чөлөөлөх тухай хуулийн төслийн анхны ил зүйлгийг Улсын хурлын чуулганы 2020 оны 12-р сарын 3-ны өдрийн нэгдсэн хурлаанаар хэлэлцэж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр төсвийн банк ороон шилжүүлсэн билээ. Төсвийн банкын хороо 2020 оны 12-р сарын 3-ны өдрийн хурлаанаараа хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлгийг явуулж дараах санал дүгнэлт гарган та бүхэндээ танилцуулж байна. Банкын хороо Монгол Улсын их хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 42-р зүйлийн 42-1-1 дэх заалтан заасны дагуу нэгдсэн хурлааны анхны хэлэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан сануудыг төсөлд нэмж тусган эцсийн хувьбарын төслийг бэлтгэсэн болно. Нэмэгдсэн өртгийн албан тушаалаас чөлөөлөх тухай хуулийн төслийг нэгдсэн хурлаанд танилцуулж батлуулах саналыг байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн бөгөөд эцсийн хувьбарын төсөл болон эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн тухай танилцуулгыг та бүхэндээ тараасаа. Улсын их хурлын эрх мөхшүүдээ нэмэгдсэн өртгийн албан тушаалаас чөлөөлөх тухай хуулийн төслийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн тухай төсвийн банк орооны танилцуулгыг хэлэлцсэн хуулийн төслийг эцэлэн баталж өхийг хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа.